Энэ хүн одоо хэвэн ажиллаж амьдрах эхний хамгийн эхний тавих шаардлага бол эрүүл байх хэвээр. Бид нэг хөрөнгө оруулалтыг нэг эренблэн гэж яриад байдаг шүү дээ. Би бол бодохдоо хамгийн түрүү өнөөдөр эрүүл мэндийн салбарт Монгол улс энэ хөрөнгө оруулалтыг маш сайн тавьж өгөх ёстой. Гадны зээл тусламжийг энд хамруулах ёстой гэж ингэж баттай. Сая одоо нэг цагийн өмнө Монгол улсын 2023 оны төсөв батлагдлаа. За эрүүл мэндийн салбар Монгол улсын төсөвт 4.8 тэрбум төгрөг оруулалт юм байна орлого. За буцаад авч байгаа 1 их 8279 тэрбум төгрөг авдаг. За энэний 1.1 их 8-д нь бол урсгал зардал 172 тэрбум төгрөг хөрөнгийн зардал байдаг юм. Ингээд үзэхээр энд өгч байгаа санхүүжилт бол харьцангуй их бага байна гэсэн нэг юм байна. За энийг ингээд цааштай бид анхаарна. За цаг байгаагаа учраас шууд шууд асуултаа асуугаа явчих. За та наадны цахим хөтөлбөр гээд нэг хөтөлбөр 16-наас хойш ихтэй дунд нь зогсоол барайл одоо энэ ч одоо 14 бараг 6 жил явчихо. Сая 9 сард одоо хаалтаа гисэн гэсэн нэг юм. Энэ хөтөлбөр маань одоо ямархуу төвшөнд байж байна аа. Ямархуу юм шийдвэ гэсэн ийм юм. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт нь Монгол улсаас гадаадд одоо явж эмчилүүлж байгаа гिचнээ хүмүүс байна. Ямар хэмжээний мөнгө гарч байгаа бол та нар тооцоо байна уу? Гуравдугаар асуулт бол үгээр гадаад яваад байгаа энэ ялангуяа энэ хорт авдартай холбоотой энийг одоо энэ Монгол тусалдаг одоо Солонгос, Япон гэд орнуудтай тэр мэрэгжлийн багуудын энд авчруулаад одоо хөрөнгө хөгжлийн банкндар бол мэрэгжлийн баг ирж ажилласан шүү дээ. Тэрнтэй адилхан ийм хэлбэрээр та нар одоо бодож санаж байгаа тооцож байгаа юм бол байна уу гэсэн ийм юм байна. Лабораторийн хөгжил бол үнэхээр чухал ачаал байна. Монголд энэ лаборатори ер нь ямар хөгжилтэй байна гэсэн ийм асуулт байна. Дараагийн асуулт энэ эдис эргэтэн шилжүүлэх доонроос одоо эргэтэн шилжүүлэх гэдэг одоо энэ багуудын ажил энэ ямар хөө байна? Энийг дэмжих чиглэл дээр нь ямар хөө ажлууд хийгдэж байна гэсэн асуулт байна. За яг нь нийгмийн эрүүл мэндийн холбоотой асуултуудыг манайхаа асуучлаа. За би бол зүгээр ер нь эрүүл мэндийн салбартай холбоотой энэ доны ажилтай холбоотой хэдэн асуулт байна. Энэ цус ойртол Монголд их нэмэгдэж байгаа. За энэ чиглэлд та нарт ямар судалгаа байна? Юу хийх гэж байна? За тэгээ эхнийхээсээ энд эндгэлийг уруулах төрөлхийн одоо хөгжлийн одоо гажгийг эрт илрүүлэх чиглэлд энэ чинь үндэсний аюулгүй байдлын одоо үзэл баримтд орцсон асуудал шүү. Энэ чиглэлд та нар юу хийж байна аа? Энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоог улам боловсронгуй болох чиглэлээр одоо юу хийж болох вэ? Ямар боломжууд байна аа? За энэ хамгийн сүүлийн асуулт бол юу гэхээр энэ Монголд бол энэ дэлхийд ховор эмийн чанарын оргомлод ургадаг. Энэ бол одоо цаашдаа Монгол улсын экспортыг нэмэгдүүлэх том боломж. Экспорт нь бас гаргадаг юм байлээ. Тэгээ энэ чиглэлд ямар судалгаанууд байна? Юу хийж болмоор байна? Цааш тийм чиг хандлага одоо юу байна? Энэ чиглэлд одоо ямар бодлогууд байна? Энийг асуу. За, эрүүл мэндийн сайд их бол тариулъя. За, тэгээ би Батмөр гишүүний цахим төсөл эрүүл мэндийн даатгалын тогтолцооны талаар хариулт манайхан бүстэнд хариулах бах. За энэ захим төсөлтэй холбоотой бас маш шалан асуудлууд хэвлэл мэдээлэлээр явж байгаа. Энэ дээр хамгийн гол нь 16 оноос эхэлсэн Дэлхийн банкны санхүүжилтээр санхүүжиж байгаа энэ төсөл маань 16 оны 6 сарын 2-ноос эхэлсэн байна. За энэ маань өөрөө хэрэгжих гэж явж бараг 4 жилийг алдсан. За яг албан ёсоор бол 21 оны 9 сарын 27-ны өдөр барьцаа төлбөр чөлөөлөгдөж энэ маань яг эхэлсэн байна. Эрүүл мэндийн яамтай хийсэн гэрээ бол тийм зөвцөлттэй. За энэс өмнө бол ер нь дандаа тодорхой шалтгааны улмаас энэ маань гацсан. Би бас энэ танд хүснэгтийг одоо ингэ өгч чий. Энэ төслийг бол биднес яг Дэлхийн банк бол одоогийн байдлаар санхүүжилтийг зогсоосон. Тэгвэл энэ төсөл бол явж байгаа. Эрүүл мэндийн яамнаас хийсэн гэрээгээр бол 23 оны 4 сард дуусгаар байгаа. Тийм учраас энэ гүйцэтгэгч компани маань ажиллаа хийгээ явж байгаа гэсэн үг. Ямар ч гэсэн салбарын санхүүжилт бол хийгдгээр хийгдэж явж байгаа. За хоёр дахь асуулт эрүүл мэндийн даатгалын тогтолцоо. За манай улсын хувьд бид бүхэн одоо 20 оны 8 сард эрүүл мэндийн тухай хууль нэмэлт даатгалын тухай хууль нэмэлт өөрчлөлт олсон талбарт эрүүл мэндийн салбар гүйцэтгэлийн санхүүжилт буюу нэг худалдаа авахын тогтолцоон шилжсэн. За энэ одоо хэрэгжээд жил 7 сарын хугацаа өнгөрч байна. За үүн нь бас нэг жил орчим хугацаанд бидний сэн ковидтой хэцүү үед энэ хүү санхүүжилтийг хэрэгжүүлсэн. За энэ маань бас тодорхой үр дүнгууд гарч байгаа. Тийм учраас энийг өшөө бидний сайжруулах ажлуудаа хийгээд судалгаа шинжилгээнүүдээ хийгээд тогтмол засаж сайжруулаад явж байна. За энэ дээр одоо яг эрүүл мэндийн даатгалын тогтолцоо нэг худалдаа авахын тогтолцоо шилжнэ гэдэг маань их том
эргэлт хийгдсэн гэж үзэж байгаа бид бүхний үзэл. Энэ маань өөрөө төр хувийн хөвшил бол ялгаа байхгүй нэг төвчнөөс бүх иргэн иргэнд одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ авахд ямар нэгэн чирэгдэл байхгүй хүртээмжтэй санхүүгийн дарамтгүй байх. Энэ бодол бодлогыг баримтлж бидний сэнхүү шинжилгээ ажил үр дүндээ явагдаж байгаа. Мэдээж одоо хуулийг хэрэгжүүлэх бас тодорхой хугацаа шаардлагатай учраас энэ маань одоо ингээ үргэлжлээд сайжруулалтаа хийгдэе явна гэдгийг бас хэлэх гэж. За бусдын манайх. За 85 энэ дугаар микро. За би гишүүний хоёр асуултанд товчхон хариулъя. Гадаад эмчилгээний талаар за тоо статистикаар 2017-21 оны хооронд 300-389 иргэн болвол эрүүл мэндийн яамд гадаад улсад эмчилгээнд явсан тухайгаа мэдүүлж бас санхүүгийн дэмжлэг хүссэн ийм юу гсэн байна. За үүнээс 305 иргэн бол эргэтэн шилжүүлэн суулгасан байна. За жилдээ ер нь дунджаар бол нэг 100-аас 120 иргэн бол эрүүл мэндийн яамд за сайд эмчлэгчдээр батлагдсан энэ Монгол улсад эмчлэг төрөлхт боломжгүй өвчний чагсаалтаар санхүүгийн дэмжлэг хүссэн өргөдлийг өгч шийдвэрлүүлдэг байна. За гадаад эмчилгээний хувьд бол товч мэдээлхэд юм байна. Хоёрдох нь энэ нийтийн эргэтэн шилжүүлэн суулгах. За манай улсын хувьд бол бөөр, идлэг, ясны чүмэг, за эвэрлэг, шүрэн шилжүүлэн суулгах мэт заслууд одоо хийгдэж байгаа. Үүнээс дараагаар бол одоо бас нойрлцоо шилжүүлэн суулгах одоо төсөл бол эхэлсэн явж байгаа. За энэ нийтийн эргэтэн шилжүүлэн суулгахтай эрүүл мэндийн ам бод бодлоготойгоор нэгдүгээрт хууль эрх зүйн хувьд бол энэ онд чуулганд өргөн баригдахаар энэ нийтийн эргэтэн шилжүүлэн суулгах тухай хууль бол өөрөө тусдаа хууль болон батлагдахаар боловсруулагдаж бас улсын хурлын гишүүдийн дэмжлэгтэйгээр одоо чуулганд өргөн баригдахаар явагдаж төлөвлөгдсөн явж байна. За таны асуусан энэ амьгуу донороос буюу энэ дэлхийн нийтэд яг энэ эргэтэн шилжүүлэн суулгах дээр асуудал байдаг донор, за донор дотроо амьгийн донороос шилжүүлэн суулгахтай хувийг ол өсгөх хэрэгтэй байдаг. За манай дээр энэ амьгуу донороос эргэн шилжүүлэн суулгаж байгаа донор эмтгүүд гэж дөрвөн эмнэлэг байдаг. Үүний тоог энэ жилд бид бүхэн дахиад хөдөө орон нутгаас донор эмтгүүдийг нэмж гэрээ байгуулан оруулах байдлаар ингээд жил болгон энэ донор эмтгүүдийн тоог нэмэгдүүлэх, за эргэн шилжүүлэн суулгахт одоо тийм тоог нэмэгдүүлэх байдлаар ажиллахаар эхэлж байна. Гадаад эмчилгээнд дээр бол 2017-21 оны хооронд нийт 389 иргэн бол эрүүл мэндийн яамд бол энэ Монгол эмчилгээд төлөвлөлт боломжгүй өвчний чагсаалтын дагуу өргөдөл гаргаж шийдвэрлүүлсэн байна. За үүний 350 иргэн бол дандаа энэ эргэтэн шилжүүлэн суулгах чиглэлээр гадаад улс руу явсан байгаа. За сайдын багц дээр бол энэ 500 сая төгрөг төсөвлөгдсөн энэ гадаад явж байгаа иргэдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх дээр бол үзүүлдэг. Энэний зарцуулт бол жилдээ бүтэн ерхийдээ бүтэн дандаа зарцуулагдаад явдаг ийм байдалтай байна. За сайд нэмж хариулъя. 81 хариулахгүй хүмүүс наа микрофон. За бид нар ялангуяа энэ Монголд онцлог юу эмчлэгдэх боломжгүй 26 онш байдаг. За биднес 21-с 26 оны ялангуяа хөрөнгө оруулалтаар бид нар бас энэчээс бодлогын томоохон хөрөнгө оруулалтуудыг хийж энэ 26 оншоос 6 оншийг бол Монголдо хийдэг болсон байгаа. Энэ 2 жилийн дотор нэвтэрсэн гэсүг. Мэдээж нэг өвчний оншийг бас нэвтрүүлэхийн тулд өөрийн орондоо хийдэг болохын тулд бас энэ маш олон хүний хүч хөдөлмөр байдаг. Багаар ажиллаж яаж за мөн бас бодлогоор дэмжиж яаж энэ маань хийгддэг. Тийм учраас одоо үүний нэг жишээ нь бол ялангуяа донороос үүдлээс шилжүүлэн суулгах хаалгаг бол бидээс хийсэн. Энэ дээр бол бидээс бодлогын төвшөнд одоо 1.4 тэрбум төгрөгийг төсөвлөж ээж хөрөнгө оруулалтуудыг хийж ээж энэ хаалгаа манай сая амжилттай хийгдсэн. Одоо ингээд эргчлээс бидээс ялангуяа хүүхдэд хийхийг бол төлөлдж байна. Энэ үчлэн мэдээж одоо бүх оншиг бол алуулах тодорхой хэмжээндээс цаг хугацаа хэрэгтэй. Бас хөрөнгө оруулалтууд шаардлагатай. За Батмар гүшин тодруулъя 1 минут. За энэ мэрэгжлийн сайд ажиллаж байгаа бол бас олдтоо гэж ингэж харж байгаа. Бас урд нь янз бүрийн одоо мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа. За би энэ асуултууд бас дутуу хариулаад байна. Ялангуяа энэ цус ордлт. Тэ хариулаа шүү дээ. Энэ Монголын одоо тэр үндсээ аюулгүй байдалд одоо холбоотой асуудал. Тэр ургийн одоо тэр гажиг одоо өргөлөл эрт илрүүлэлт чиглэлээр одоо та нар ямар ажил хийж байна гэсэн юм. Гуравтхан тэр нөгөө нэг эмийн ургамалтай холбоотой. Ийм гурван асуултанд хариулт авч чадсангүй. Хариулаач. За, 87 дугаар микрофоны.
За Батамур гишүүний асуултанд хариулт ирүүлэнд юм буян тогтох. За цус ойролтын асуудал бол үнэхээр үндэсний аюулгүй байдлын чухал асуудлуудын нэг. А гэсэн хэдий ч одоо цус ойролтыг илрүүлэх асуудал бол бас нэлээд технологи шаардсан, зардал шаардсан юм одоо судалгааны ажиллаар илэрдэг юм онцлогтой. За Монгол улсын үндэсний хэмжээнд бол Инхма Батцур гэдэг хоёр доктор яг энэ чиглэлээр бол ажилладаг. За өөрийнхөө одоо гаргасан судалгаануудыг бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд бол хөрвүүлсэн. Тэгээ би танд үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хөрвүүлсэн 2017 оны одоо тайлангаас авсан мэдээлэл хүргэе. Тэгэхээр тухайн он тайлагнсан оноор бол Монгол улсад бол оюуны хамсал утас ойролт нь бол яг гадаад илрэл нь бол энэ оюуны хамслаар төвмөл илэрдэг. Тэгэхээр оюун Монгол улсад оюуны хамсалтай нийт одоо 19808 хүн байгаа гэсэн юм судалгаа хийгдсэн. За эдгээрийн бол 50% нь бол цус ойролтоос олоо шалтгаалтай байна. За гишүүдийн асуултанд яг дуустал бодуустал хариулж. Өөр одоо хэдгээр микрофон нэмж хариулах вэ? 87. Цусойрлын талаар нэмэлт мэдээлэл явуу. Тэгэхээр одоо бол их хурл дээр бид нэр эрүүлэндийн яамны сайдын тушаалаар хүний генетикийн тухай хууль үзэл баримтлалын төвшөндөө явж байгаа. Тэгэхээр яг энэ хүрээнд бол энэ Монгол хүний удмын сангийн асуудал, Монгол хүний генийн банкын асуудал гэх зэрэг за энэ цусойрлтой холбоотой энэ үндэсний аюулгүй байдлаа холбоотой энэ асуудлууд бүгдээрээ хуулийн хүрээнд шийдэгдэхээр ингээ үзэл баримтлал дээр тусаад явж байгаа. Энэ бол цаашдаа бол яг энэ дээр бол нарийн ийм одоо үндэсний хэмжээний лавлагаа лабораторийг байгуулах асуудал бол хамгийн чухал асуудал болж байгаа. Бас энэ банкын мэдээллийг хамгаалах, хадгалах асуудал бас энэ хуулийн хүрээнд бол бас үзэл баримтлалд нь ороо шийдэгдээд явахаар төлөвлөгдөж явж байгаа. За одоо